Оройн хүрэг үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн мэгмар гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхон ахлаанд болно. Хүүхдийн баярыг цэнгэлд хүрээлэн зохион байгуулна. Хүүхдийн тоглоомын паркийн үйл ажиллагаа 5 дугаар сарын 26-наас эхэлнэ. Гэрэлтүүлгийн гэмтэл засварын өрсгөл зардлыг тодорхойлох ажлын хэсгийнх нь ажиллаж байна. Хүчиж авах хүүхдийн бүхэн барилдаан энэ сарын 28-нд болно. 2 дугаар 64 айлын орон сууцны өмнөх тоглоомын талбайг нээлээ. Хөдөлмөрийн дээд сургуулийн 15 дахь удаагийн төгсөгчид ромб дипломоо гардан авлаа. Анхны тусламжийн сурагч багш бэлтгэх баруун бүсийн сургалт явагдлаа. Хурдахс замнаас аврын нээлттэй хаалганы өдөрлөг боллоо. Эдгээр улмастай мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүргэе. Мэдээлж байна. Олон улсын хүүхдийн эрхийн хамгаалах өдрийг тэмдэглэн өнгөрүүлэхтэй холбогдуулан олон улсын соёлын төвийн дарга ахлах ажлын хэсэг байгуулагдсан байна. Баяр арга хэмжээг 6 дугаар сарын 1-ний өдөр цэнгэлд хүрээлэнд зохион байгуулах юм байна. Хүүхдийн баяр өдрийг тэмдэглэж эхлэх болсон түүхээс сонирхолбол Монгол улсад хүүхдийн байгууллага хөтөлбөр анх 1925 оны 5 дугаар сарын 8-нд их зохиолч нацагдорч болон тухайн үеийн хүсэл зориг нийлсэн хэсэг залуучуудын санаачлагаар байгуулагдж байсан түүхтэй байна. Монгол улс хүүхдийн эрхийн конвенцэд 1990 онд 5 дахь орн болон нэгдэн орж конвенцийн үзэл санаа нийцүүлэн хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулийг боловсруулан 1996 оны 5 сарын 8-нд батлан гаргаж 6 дугаар сарын 1-ний өдрөөс мөрдөж эхэлжээ. Монгол улс жил бүрийн зуны эхнэ буюу 6 дугаар сарын 1-ний хүүхдийн баяр өдөр болгон 62 жилийн тэртээгээс тэмдэглэж эхэлсэн бөгөөд дэлхийн ихэнх улс орнуудад хүүхдийн баярыг энэ өдөр тэмдэглэдэг байна. Энэ жилийн хүүхдийн баярын үйл ажиллагааг Улаан умсумын засаг намын газар, гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар, боловсрол соёл урлагийн газар, биеийн тамир спортын газар хамтран зохион байгуулж байгаа юм байна. Баярын нэгдсэн үйл ажиллагаа цэнгэлд хүрээлэнд зохион байгуулагдах юм байна. Улаан умсумын засаг намын газраас 6 сарын 1-нд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн зохион байгуулах ажлын хүмүүс ингээд байгуулагдаад сайн хуралдаад гарлаа. Тэгэхээр энэхүү олон улсын эрхийг хамгаалах өдрийн үйл ажиллагаа маань наадмын талбай дээр 6 сарын 1-ний 9 цагаас зохион байгуулагдахаар 5 гараад байна. Өнөөдрийн ажлын хэсэгт биеийн тамир спортын газар, боловсрол соёл урлагийн газар, за хүүхэд гэр бүл, залуучууд хөгжлийн газар, Улаан умсумын засаг намын газар, Улаан умсумын иргэдийн хурал гэсэн байгууллагаас төлөөлөл оролцоод ингээд ажлын хэсэг байгуулагдаад явж байна. За энэ олон улсын эрхийг хамгаалах өдөрт зориулаад гар зургийн уралдаан, уламжлалт дугуйны уралдаан, хүүхдийн үндэсний хөрхийн барилдаан гэсэн тэмцээнүүд болохоос гадна 10 жилийн хүүхдүүдийн маасыг амарсан юм олон сайхан номерууд оролцож тоглохоор ингээд бид бүхэн ярилцаад ажлын хэсэг явж байна. Хүүхдийн баяраар худалдаа үйлчлэгээ явуулах, хуушир хийж худалдаалах хэрэгэд Улаан умсумын тамгын газар 5 дугаар сарын 28-29-ний өдрүүдэд мэдэгдэх шаардлагатай байна. Хэрв зөвшөөрөл авч худалдаа үйлчлэгээ явуулахаа мэдэгдээгүй тохиолдолд тухайн өдөр худалдаа үйлчлэгээ явуулахыг хориглох юм байна. За энэ ажилтай холбогдуулаад бас нэг бэлтгэл ажил байгаагийн нэг нь мэдээж олон улсын эрхийг хамгаалах өдөр за худалдаа үйлчлэгээ болон нийтийн хоолны үйлчлэгээ эрхлэх хүмүүсийн асуудал яригддаг. Тийм болохоор нийтийн хоолны үйлчлэгээ эрхлэх, за мөн худалдаа үйлчлэгээ эрхлэх хүмүүс маань 29-30-ны өдөр Улаан умсумын засаг намын газар дээр ирж бүртгэлээ хийх ёстой байгаа. Бүртгэлгүй нийтийн хоолны болон худалдаа үйлчлэгээ эрхлэх хүмүүсийг бол тус талбайд оруулахгүй гэдгийг та бүхэндээ мэдгдээ. Тэгэхээр та бүхэн маань 29-30-ны өдөр Улаан умсумын засаг намын газар дээр ирээд бүртгэлээ хийлгээд бас энэ өдөр баярын өдрөөс ард түмэндээ хүүхдүүдтэй үйлчлэхийг хүсэж байна. Хүүхдээ баярлуулах гэсэн эцгийгчүүд нэгдсэн арга хэмжээг үзэж хүүхдээ агаар салхинд гарах сонирхолтой байдаг. Энэ жилийн хүүхдийн баярын нээлттэй үйл ажиллагаа 9 цагаас эхлэх бөгөөд дугуйн уралдаан, хүүхдийн үндэсний бүхэн барилдаан, гар зургийн уралдаан гэх мэт арга хэмжээнүүд явагдах юм байна. Дараагийн мэдээ 2014 онд ашиглалтанд орсон хүүхдийн парк зөвхөн хүүхдийн баярын ганц өдрөл идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг гэж хэлэхэд болно. Тэгвэл энэ жилээс эхлэн 9-р сар хүртэл өөр иргэн түрээслүүлэхээр болсон бөгөөд энэ сарын 26-наас нээлттэй хийх юм байна. Хуучин наадмын талбай хүүхд залуучуудын тоглоомын талбай болгон гүйцэтгэж 2014 онд хүлээлт өгсөн байдаг. Тэгвэл хүүхдийн парк ашиглалтанд орсон цагаас зориултаар нь ашиглагдсан хугацаа тун бага, тоглоом нь үзүр болсон гэж хэлж болно. Тэгвэл паркын үйл ажиллагааг идэвхжүүлэх зорилгоор Улаан умсумын засаг намын газраас хөгжлийн түрээслэгчдэд шаардлага хүргэж тоглоомыг засварт оруулжээ. Ийхүү 5 дугаар сарын 26-наас шинэ түрээслэгч үйл ажиллагааг чиглүүлэхээр ажиллаж байгаа бөгөөд энэ өдөр албан ёсоор нээлттэй хийх юм байна. За ингээд хүүхдийн баярыг болгож байгаа тохиолдолд бас Улаан умсумын засаг намын газар засгийн захирамжаар ажлын хэсэг байгуулад хүүхдийн паркийг хэвэн хэмжээнд ажиллуулахаар бас явж байна. Тэгээ түрээслэгч талдаа бас шаардлага хөрвүүлээд энэхүү паркийг хуучин яаж ажиллаж байсан тэр хэмжээнд нас ажиллуулахаар 5 сарын 5-наас эхлээд шаардлага хөрвүүлээд одоо засвар арчилтын ажлыг
явж байна. Тэгээд 5 сард бидний ирж усахад ямар ч тоглоом бид нар бүгд ажиллахгүй нэлээд их гэмтэл сааталтай байсан. Одоо харин хуучин түрээслэгч тал маань бас боломжийн хэмжээнд зас янзлаад одоо нэг 2 тоглоом л ажиллахгүй бусд нь бол ямар ч гэсэн нэг ажиллах хэмжээнд л ирээд байна. Ингээд 5 сарын 28-наас 26-наас хүүхдийн талбай маань хуучныхаа 100% хүчин чадлаар биш юм гэхдээ яаж нэг 60% хүчин чадлаар бол та бүхэнд ажиллаж үе таалгааны яхад бас бэлэн болоод байна. Хуучин наадмын талбай хүүхд залуучуудын тоглоомын талбай болгон барьж дүртүүл компани 1.2 тэрбум төгрөгөөр 20 төрлийн тоглоом тавьж байршуулан 2014 онд хүлээлт өгсөн байдаг. Гэвч улсын төсвийн нэг хөрөнгөөр баригдсан хөрөнгө ашиглагдахгүй байсаар өдийг хүрлээ. Ирэх биш 6 сарын 1-нд л хүүхдүүд очиж тоглох жишээ нэм. Энэ нь нөгөө л улсын хөрөнгө өрн таран болсны нэг тод жишээ. Цаашид энэхүү паркийн үйл ажиллагаа идэвхтэй явуулах тал дээр аймаг орон нутгаас болоод түрээслэгчид анхаарах хэрэгтэй байна. Дараагийн мэдээ Улаангон сумын гэрэлтүүлэг 40 гаруй хувьтай асууж байна. Улаангон сум шөндөө харанхуй Улс аймгийн төв гэж хэлэхэд хүндрэлтэй болсон цаг үе байна. Тэгвэл гэрэлтүүлгийн засварлуулалтын зарлыг тогтоохоор хот төгсөл үйлчлэгээний газар цахилгаан төгөөх сүлжээ компани хамтран ажлын хэсгийг гаргасан байна. Улаан сум оройтой гарлаа гэрэлтүүлэггүй бүдэрч унахад бэлэн байна. Манай телевизийн болжооны бушгүй нэвтрүүлэгт холбогдсон иргэдийн дийлэнхэнч гэрэлтүүлэгтэй холбоотой асуудлаар гомдлоор ирсэрэн. Тэгвэл гэрэлтүүлгийн ажилд хамгаалалт хариуцсан ажилдаг хот төгсөлт үйлчлэгээний газраас төсөвгүй их шалтгаанаар хойсуусаар өдийг хүрлээ. Тэгвэл аймгийн засаг дарга оролцогч энэ асуудалд анхаарлаа хандуулж цахилгаан түгээх сүлжээ компани болон хот төгсөлт үйлчлэгээний газраас ажлын хэсэг гаргана гэмтлийн шалтгаан зарлын засварын төсвийг тодорхойлуулахаар ажиллаж байна. Улаан сумын хэмжээнд 20 гаруй гэрэлтүүлэгтэй гудамж байдаг өгөөд өнөөдрийн байдлаар 10 гаруй гудамжны гэрэлтүүлэг шалгаж гэмтлийн шалтгааныг тогтоогоод байна. Эдгээр нь ихвчлэн улаас гэрэл шатсан, утсан шатсан гэх хэмтлүүд байгаа мэнэ. За бид гэрэлтүүлгийн асуудлаар одоо яд удирдлууд хандсанаар одоо аймгийн засаг даргын өгсөн чиг үүргийн дагуу сугамшилжээтэй хамтраад одоо гэрэлтүүлгийн засварын шалтгааныг тогтоохоор 7 хоног ажиллаад байна. Одоо 27 хоногоор орцсон байна. Нийтдээ бол Улаангонд 27 салбар гудамж байгаа. Салбар гудамж гэрэлтүүлэгтэй. Энэ гудамжийн одоо 10-аад гудамжийн гэрэлтүүлгийн тогтоолоо. Энд бол эдгсэн юу байна гэхэд дандаа улаас гэрэл талдаа байгаа. За зарим хэсэгт нь бол кабелийн гэмтэлтэй байна. Тэгээд энэ наривчлан тогтоосноор бол ялангуяа энэ улаас гэрэлийн таран суран батрууд нь шатсан байна. Зарим нэг гэрэл нь шатсан байна. Изүү, конденсатор гэдэг ийм дотор тоноглуудаас нь шатсан хэсгүүдийн тодорхойлоод тэн шаардлагатай зарлын тоосоо гаргаж байна. Ингээд зарлын тоосоо бид нэгдсэн журмаар гаргаад хичнээн хөрөнгө шаардлагатай байна гэдэг нь уламжлаад тэндээс мөнгө шийдэж өгөх юм бол бид тэр хөрөнгө төхөөрөмжийн Улаанбаатараас авч ирээд бид нэр гэрэлтүүлгээр асах боломж бэрдэж байна. Тэр кабелийн гэмтэл хэрэг байх шиг юм тий. Кабелаа бас стандартын дагуу булаагүй гэдэг асуудлуудаас сая сөхөдөжсэн шүү дээ. За энэ кабелийн гэмтэл 3-4 шалтгаантай байгаа. Зарим нэг газар өргөж ингээд яаснаас болоод кабель ундаа тасарсан бас ус орсоос болж бүүдсэн шалтгаанууд байгаа. Кабелийн гэмтэл бол тийм урт юу аахгүй зөвхөн хоёрхан чиглэлтэй байгаа. 14 замын кабелийн гэмтэл нэг чиглэлтэй бас бус салбар гэмтлүүд байгаа. Энэ бол нэг 200 м орчим кабель шаардлагатай. За одоо нэг шон гэмтлэгтэй ойролцоогоор хэдээс хэдэн төгрөгийн гэмтэл гарч байна. За нэг шон дээр бол энэ нэг 60-аад мянган төгрөгийн нэг гэрэл зөвхөн нэг гэрэл дотор 60-аад мянган төгрөгийн гэмтэл гарч байна. Хот төгсөлт үйлчлэгээний газар жижиг байгууллага мэт харагддаг бол цаана хамгийн хариуцлагатай байх ёстой байгууллагын нэг харахгүй юм а. Улаан хот цаашлаад Увс аймгийн өнгө үзэмж ямар байх нь ийм байгууллагын үйл ажиллагааны шалтгаална. Энэ нөлөөний хувьд тус байгууллага замынхаа засыг цэвэрлэж чаддгүйгээр жолооч нарын ур чадварыг шалгаад авсан нь нууц швэ. Төсөв хөрөнгөө их шалтгаанаар тус байгууллага дэмий цагийн өнгөрөх бус ядчил эвдрээгүй байгаа гэрлүүдийнхээ ашлалт хамгаалтыг сайжрах хийх нь зүйтэй болов. Ерөнхийлөгчдөд нийтлэгчдийн үнэмлэхийг энэ сарын 27-нд гардуулна. Сонгуулийн ерөнхий хороо энэ сарын 27-ны Бямбгарагт Монгол Улсын ерөнхийлөгчдийн нэр дэвшигчдийн үнэмлэхийг гардуулах юм а. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2016 оны ээлжид сонгуульд Монгол Ардын намаас Миегомбын хуулд, Арчилсан намаас Халтмаагийн Баттуулга, Монгол Ардын хувьсгал намаас Сайнхүүгийн Ганбаатар нар бүртгүүлсэн. Нэр дэвшигчдийн үнэмлэхийг гардуулсан өдрөөс саналын хуудас хэвлэх ажиллагаа эхлэх юм. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 1983 сонгуулийн хэсэг байгуулагдаад ажиллаж байна. Тодорхойлбол 22 аймаг 300
839 сум дүүрэгтэй сонгуулийн хороо байгуулсан юм. Сум дүүрэг болгоно иргэдийн хурлын тогтоолоор зурагт хуудас байршуулах 23,500 орчим газрыг тогтоогод байна. Сонгуулийн зардлын хэмжээг намууд 6.8 тэрбумаар, нэр дэвшигчдийн хувьд 3.9 тэрбум төгрөгт багтаахаар тогтоожээ. Энэ жил 32,826 оюутан эхлээд сургууль төгснө. Улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийг энэ хичээлийн жилд 37,500 сурагч төгсөж эсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөр бүртгүүлжээ. Харин эхлээд сургуулийг 32,826 оюутан төгсөж хөдөлмөрийн зах зээлд гарна гэж боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамнаас мэдээллээ. Өнгөрсөн хичээлийн жил буюу 2015-аас 2016 онд дээд боловсрол эзэмшсэн 30,894 оюутны 6,724 буюу 21.7% нь тухайн жилдээ ажилд оржээ. Манай 2016-аас 2017 оны хичээлийн жилд 95 нэгдээ сургуульд 157.1 оюутан, 86 коллеж мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд 42.6 мянган оюутан суралцж байна. Хэдийгээр залуучуудын боловсрол эзэмшигт үзүүлэлт өндөр байгаа ч хөдөлмөр эрхлэлтэнд дорвитой нэмэгдэхгүй, дээд боловсролтой ажилгүйчүүдийн игнэ жил өргө тусам тэлсээр байна. Дубай хот робот цагдаатай боллоо. Дубай хот технологийн дэвшлийг хамгийн түрүүнд нэвтрүүлдэг уламжлалт тогтоохоор хичээсээр хэвээр энэ 7 хоногт Дубайн цагдаагийн албан ханхны робот цагдааг хэрэглээнд нэвтрүүлж байгаагаа мэдгдлээ. 167 см өндөртэй Рим роботыг Испани RAL роботик компани загварчилжээ. Дубай хотын цагдаагийн албан 2030 он гэхэд нийт цагдаагийн албан хаагчдын 25%-ийг роботоор солих төлөвлөгөө гаргасан байна. Ингэснээр 10 гаруй жилийн дараа Дубай хотод ямар ч хүний оролцоогүй цагдаагийн хэлтс ажиллах юм а. Робот цагдаагийн хувьд өнгөрсөн жил GITX чуулганы үеэр танилцуулж байсан бөгөөд хүмүүс гэмт хэргийн талаар мэдээлэл өгч бичиг баримт бүрдүүлж замын хөдөлгөөний зөрчлийн торгуул төлөх зэрэг зүйлсийг хийж болдог байжээ. Одоо IBM баатсан хэмэд оюун ухааныг суулгаж дуу хоолойгоор таних системтэй болгохоор зорж буй энэхүү робот ирээдүйд жинхэнэ цагдаагийн албан хаагчдаас дутгааргүй чадвартай болох юм байна. Гадаадд байгаа 7374 өрийн сонгуульд санал өгөхөөр бүртгүүлжээ. Гадаад улсад байгаа Монгол иргэд сонгуульд оролцохоо мэдэгдэж энэ сарын 20-ны өдөр бүртгүүлж дуслаа. Гадаадд байгаа сонгуулийн ирэх бүхий иргэдээс санал авах ажиллагааг зохион байгуулахаар Австрали, Англи, Америк нэгдсэн улс, холбооны бүгд найрамдах Герман улс, Казахстан, Орос улбаны улс, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Хятад ард улс зэрэг 32 улсад нийт 45 салбар хүмүүс байгуулагдсан билээ. Эдгээр салбар комиссууд гадаад улсад байгаа иргэдийн нэрийн жагсаалтыг өнөөдөр төв комисс дэрвэллээ. Салбар комисс нийт 7374 иргэн бүртгэгдэжээ. Хамгийн олон буюу 1629 иргэн бүгд найрамдах Солонгос улсын Сөүл дэх элчин сайдын яамд, 1011 иргэн Америк нэгдсэн улсын Вашингтон дэх элчин сайдын яамд тус бүртгэгдсэн байна. Монгол улсын ерөнхийлөгчийн 2013 оны сонгуулийн гадаад улсад байгаа нийт 6233 иргэн санал өгөхөөр бүртгүүлж байсан байна. Гадаад улсад байгаа сонгогчдын саналыг 2017 оны 6 дугаар сарын 10-наас 11-ний өдрөөр авахаар Монгол улсын хурал тогтоосон юм а. Энэ онд 10 хүний элэг шилжүүлэх мэс заслын зардлыг төр даана. Элэг буур ясны чөнг суулгах мэс заслын зардлыг төрөөс хариуцах засгийн газрын шийдвэр гарсан. Тиймээс энэ онд багтаа 10 орчим хүнд элэг шилжүүлэн суулгах мэс заслыг хийнэ гэдгийг эрүүл мэндийн сайд цогц эцэг хэлсэн юм а. Гэхдээ элэг шилжүүлэн суулгах мэс заслыг төлбөрийг нь даагаад шийдэгддэг зүйл биш учраас энэ тоо өөрчлөгдөх магадaltaйг тэрбээр хэллээ. Учир нь хагалгааны зардлыг төр хариуцсан ч тохирох донор олох нь хүнд асуудал болдог байна. Цаашид донорын тухай хууль батлагдах юм бол энэ тоо өсөх боломжтой гэдгийг хэлсэн. Төрөөс зардлыг даах элэг шилжүүлэн суулгах анхны мэс заслыг иргэн мөнх жаргалт хийхээр болсон байна. Түүний хагалгааг өнгөрсөн бям гарагтай хийх байсан ч түр хугацаагаар хойшлоод байгаа юм. Түүний нөхөр донор нь болно. Улсын 1-р төв эмнэлгийн элэг шилжүүлэн суулгах багийнх нь 4-р сард 31 дахь элэг шилжүүлэн суулгах мэс заслаа амжилттай хийсэн. 7 настай охинд хийсэн мэс засал амжилттай болж өнгөрсөн 7 хоногт эмнэлгээс гараад байгаа юм. Дараагийн мэдээ. Хүүхдийн баярыг тохиолдуулан MBC телевизээр зохион байгуулдаг хүчиж байгаа хүүхдийн үндэсний бүхэн барилдаа нь уламжлалт болгон зохион байгуулагдана. Энэ жилийн хүүхдийн бүхэн барилдаа нь Улаан улсын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн ивент тэтгэлэг дор Улаан улсын 9-р цэцэрлэгийн багчуудын дунд зохион байгуулагдах гэж байна. Олон улсын хүүхдийн эрхийн хамгаалах өдрийг өгт нь Улаан улсын хурлын төлөөлөгчдийн санаачлагаар Улаан улсын иргэдийн төлөөлөгчдийн хурал ойртын хүчтэнд бүхийн дэвжээтэй хамтран цэцэрлэгийн насны хүүхдүүдийн дунд 64 бүхийн барилдааны зохион байгуулах гэж байна. Тус барилдаа нь энэ сарын 28-нд цэнгэлдэх хүрээлэнд болох бөгөөд оролцох хүүхдүүрт гарын бэлэг гардуулах юм байна.
Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулна. Улаан улсын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн санаачлах дэмжлэгтэйгээр үндэсний бүхий хүүхдийн барилдааныг зохион байгуулах гэж байна. Энэ удаагийн тэмцээнийг Улаан улсын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын таамаг газар ойрдын хүчтэй үндэсний бүхий дэвж хамтран зохион байгуулж байгаа. Тэмцээн маань 2017 оны 6 дугаар сарын 5 дугаар сарын 28-ны өдрийн өглөөний 10 цагт наадмын талбад зохион байгуулагдана. За цэцэрлэгүүдэд албан тоо төгссөн байгаа. Нэг цэцэрлэгээс 7 сурагч буюу нийтдээ 64 хүүхдийн бүх барилдахаар болсон байгаа. Ингээд үндэсний бүхий барилдаанд хүүхд багчууд маань ирж оролцохдоо үндэсний бүхийхөө өмсгөл хувцас хэрэглэлтэйг ирж оролцох шаардлагатай. За тэмцээн маань алт мөнгө, хүрэл медаль, өргөмжлөл тус өргөмжлөлийн эхний дөрвөн байр бол өгнө. За үүнээс гадна тэмцээнд бүртгүүлж оролцсон бүх хүүхдүүдэд сум хурлын төлөөлөгчд гарын бэлэг өгөхөөр бэлтгэсэн байгаа. За мөн үүнээс гадна уран гар дэвэтэ өгөх нэг хүүхдийг уран барилдаантай нэг хүүхдийг тус бүр шалгаруулж өнөөхөө зөвлөөр бас шагнаж урамшуулахаар бэлтгэсэн байна. Тус барилдааны зохион байгуулагчдын зүгээс цэцэрлэгүүдэд албан тоод хүргэлсэн бөгөөд нэг цэцэрлэгээс 7 хүүхэд оролцож байгаа юм байна. Тиймээс энэ хүү тэмцээн цэцэрлэгийн эрхлэгч нар ач холбогдолтой хандахыг уриаллаа. Дараагийн мэдээ. Манай телевизийн болжины бушгийн нэвтрүүлэг холбогдсон иргэдийн зүгээс 2 дугаар 64 айл уран сууцны өмнөх тоглоомын талбай ажиллахгүй хаалганд байнга цооштой байна гэсэн гомдлыг ирүүлсэн билээ. Тэгвэл энэхүү асуудлыг шийдвэрлэхийн тулд аймгийн засаг дарга орлогчоор ахлуулсан ажлын хэсэг газар дээр нь ажиллаж өг тоглоомын талбайг нээсэн байна. Орон нутгийн хөгжлийн сангаас 50 сая төгрөг төсвөлн доороо 100 машины гараж дээрээ тоглоомын талбай байгуулах ажил 2015 онд хийгдсэн. Тус ажлыг амар санаа компани гүйцэтгэж тоглоомын талбайг 2015 оны 8 дугаар сарын 3-ны өдөр хүлээлт өгчээ. Гисэн хэдий ч тоглоомын талбай ажиллахгүй байна. Хүүхдүүд хашаан дээгүүр давж орох үедээ бэртэж гэмт хэртэл үүсэж байна гэсэн гомдлыг иргэдээс ирүүлсээр байгаа юм. Тэгвэл өчигдөр аймгийн засаг дарга орлогч Батболд Улаан сумын засаг дарга Пүрэв Жав тэргүүтэй ажлын хэсэг ажиллаж уг тоглоомын талбайг нийлүүлээ. Тус талбайг 41 сая төгрөгөөр байгуулсан бөгөөд гүйцэтгэсэн компанид 21 сая төгрөгийг дутуу гаргаж өгсөн учраас энэхүү амар санаа компани хаалгуудыг нь лацдсан байжээ. За энэ иргэдээс олон удаа бас манай Улаан сумын засаг даргын таамаг газарт санал гомдол ирсэн. Энэний дагуу өчигдөр буюу 2017 оны 5 сарын 22-ны 10 цагт бид нэр ажлын хэсэг гарч холбогдох хүмүүстэй уулзаж ярилцаад энэ тоглоомын талбайны асуудлыг нээсэн. Энэ 2015 оны 8 сарын 3-нд Улаан сумын засаг даргын таамагын газар аль биесээр хүлээж авсан акт нь байгаа. Тэгтээ комиссийн шийдвэр нь бас байхгүй байна. Энэ дагуу өчигдөр энд холбогдох хүмүүс нь бид нар уулзаж ярилцаж шийдэлд хүрсэн. Тоглоомын талбайд 41 сая төгрөгөөр хийгдсэн. 41 сая төгрөгийн 29 сая төгрөг нь дутуу байсан байл. Тэгээд энэ Улаан сумын засаг даргын таамагын газараас энэ дутуу мөнгийн санхүүгийн дарга төрийн сангийнхантай ярилцаж энэ мөнгийн шийдвэрлэж өгөх тал арга хэмжээг ав. Тэр хариуцж байгаа компани тоглоомын талбайг нээж албанчлаар ажилд оруулах гээд мөн хот төгсгөл үйлчлэгийн газрын нэрүүд нь одоо энэ бүх тоглоомуудыг дансаж хүлээлгэж авах үүрэг даалгаврыг өгөөд ингээд үндсэндээ бүрийн аль биесээр ажиллаж эхэлсэн гэж бодож байгаа. Тоглоом тодорхой хэмжээнд эвдрэл гэмтэлтэй байсан. Тухайн хариуцж байгаа компани маань тэр эвдрэл гэмтлийг засаж янзлаад одоо нэг 4 гэрэл төлөг асах байгаа. Энийг тухайн компани хариуцж асаахаар болоод шийдвэрлэгдээд өчигдөр ямарчсан. Амар санаа компани баг. Амар санаа компанийн ажлыг гүйцэтгэсэн. Мөрөг чиглэл өгсөн ямарчсан одоо ажилдаа орсон гэж ойлгож байгаа. Ямар нэгэн барилга байгууламж хүлээн авахд комиссийн шийдвэр маш чухал байдаг боловч тус тоглоомын талбай хүлээн авах комиссийн шийдвэр гараагүй гэж байна. Энэ мэд татвар төлөгчдийн мөнгөөр баригдсан барилга байгууламжийг хүлээн авахдаа хайхрамжгүй ханддаг асуудал байсаар байна. Уг нь төсвийн хөрөнгө зарж барилга байгууламж бариулахдаа тусгай комисс ажиллаж наад зах нь зураг төсвийн дагуу баригдсан хэсэг, хэр чанартай гүйцэтгэгдсэн хэсэг, чанартай материал ашигласан хэсгээр хяналт тавих ёстой. Үүнд ч холбогдох байгууллагын мэргэжлийн хүмүүс ажиллах ёстой. Гэвч гүйцэтгэлэн болсон болоогүй барилга талбай хүлээж авах асуудал байсаар байна. Цаашид энэ асуудалд анхаарлаа хандуулж ажиллах хэрэгтэй байна.
Дараагийн мэдээ Монголын үйлдвэрчний эвлэлийн дэргэдэх Улс аймгийн хөдөлмөрийн дээд сургуулийн 15 дахь төгсөгчид ромб дипломоо гардаа авсан байна. Энэ хавраа зах зээл дээрэлттэй байгаа 5 мэрэгжлэр 60 гаруй оюутан төгсөж байна. Тэртээ 19 жилийн өмнө хөдөлмөрийн зах зээлд өрсөлдөх чадвартай мэрэгчлэн бэлтгэх зорилготой үг таалга нээж байсан нь Монголын үйлдвэрчний эвлэлийн дэргэдэх хөдөлмөрийн дээд сургууль энэ хавар 15 дахь төгсөлтөө хэллээ. Анх дөрвөн багш 20 гаруй оюутантай хичээл сургалтаа явуулж эхэлж байсан Увс аймгийн ууган дээд сургууль одоогоор өдрийн болон ишний ангид 200 гаруй оюутан хүмүүжиж байна. Тэгвэл өчигдөр тус сургуулийн төгсөгчид ромб дипломоо гаргаж авч хөдөлмөрийн зах зээлд шин боловсон хүчин болж бэлтгэдэг гарлаа. За манай Увс нутгийн одоо ууган дээд сургуулийн эрдэмтэн багш нар маань бас хөдөлмөрийн зах зээлд өрсөлдөх чадвартай ийм боловсон хүчнүүдийг өнөөдөр бэлтгээд бид нар 19 жил болж байна. За ер нь бидний бэлтгэж байгаа оюутан залуучууд маань хөдөлмөрийн зах зээл дээр нэлээд зүрхий нийгмийн янз бүрийн салбарт мэрэгжлээрээ өр бүтээлтэй ажиллаж байгаад сургуулийн захиргаа бас талархаж байдаг. Ер нь бид нар бол эх жилээс эхлүүлээд өнгөрсөн жил бол магистрийн анги нээсэн байгаа. Тэгэхээр энэ одоо оюутнуудаа хөдөлмөрийн зах зээл дээр бэлтгээд бакалавр байсан бол бид нар дахин давтан сургуультанд магистр болгоо тийм үү? Жинхэнэ одоо мэрэгсэн одоо ийм төрийн албаа хаагч мэрэгжлээрээ сайн ажилладаг боловсон хүчнүүдийг одоо бид бэлтгэж аймаг сум орон нутгтаа бас энэ боловсон хүчнийг нэлээд чадваржуулах ийм арга хэмжээ авч явж байгаа ийм бодлогын шинж чанартай асуудал байгаамаа. Ер нь бол манай аймгийн төр захиргааны байгууллага аймаг сумын удирдлагууд ажил олгогчид энэ Увс аймгийнхаа ууган дээд сургуулийг ард иргэд маань бүгдээрээ Увс нутгийнхаа ууган дээд сургуулийг ингэж дэмжиж байдаг бас сургуулийн захиргаа хамт олон баярлж байд юм аа. За бидний сургууль төгссөн залуучууд бол өнөөдөр Монгол урны 408 төдийгүй бас гадаадд хүртэл одоо ажиллаж байгаамаа. Тэгэхээр бол Увс нутгийн залуучууд өнөөдөр бас Монгол орныхаа бүтээн байгуулалтанд аймаг орон нутгийнхаа бүтээн байгуулалтанд өр бүтээлтэй сайн оролцож бас төгссөн мэрэгжлээрээ хэн ямар чадвартай ямар одоо мэдлэг эзэмшигүүдээ бас харуулж 90% нь ажилтаа байгаа нь бол бидний бахархлыг төрүүлж байгаа. Энэ хавар хөдөлмөрийн дээд сургуулийг өдрийн болон ишний ангийн 60 гаруй оюутан сонгосон мэргэжлээр амжилттай сурч төгсөж байна. Төгсөгчдийн зүгээс сургуулийнхаа эрдэмтэн багш нартай хандаж баярлсан талархснаа илэрхийлж байсан. За ингээд сургуулийнхаа шилдэг оюутан болсонд баяртай байна. Тэгээд нийт сургуулийнхаа төгсөгчдөө болон эрдэмтэн багш нар удирдлагуудаа энэ өдрийн мэнд хүргээд та бүхэндээ баярлалаа. Шилдэг болж байгаа энэ үнэтэй зүйлс маань эрдэмтэн багш нар удирдлагууд минь хүч нөлөөлсөн юм шүү. Тэгээд сургуулийнхаа нийт багш ажилчид болон удирдлагуудаа баярлалаа гэдгийг хэлье. Тэгээд нийт төгсөгчдийнхаа цаашдын ажил амьдралд нь өндрөөс өндөр амжилтыг хүснэ өрөөё. За 4 жилийн хугацаанд сураад илүү амжилттайгаар шилдэг төгсөлтөнд их баяртай байна. Өнөөдөр орон диплом аваад эрдэм баяраа гэж байгаадаа бас түүнийх баяртай байна. Тэгээд нийт төгсөгчдөө бүгдэнд нь баярын мэнд хүргье. Тэгээд цааш нь ажил хөдөлмөрлөлд нийлэх өндрөөс өндөр амжилт хүсье. Чи нөгөө ямар мэргэжлээр төгсөж байна? Би бизнесийн эдийн засгаар төгсөж байгаа. Эдийн засгаар. Мэргэжлийнхээ давуу тал харж яагаад сонгох болов юм бэ? Одоо энэ нийгэмд эдийн засгийн хэрэгтэй мэргэжил бол энэ нийгэмд бол байхгүй. Тухайн нийгэм маань эдийн засгийн одоо инфляц, эдийн засгийн өсөлтийн хэр доктортой байгаа. Тэр бүхнийг мэдж явахын тулд би энэ хүү мэргэжлийг сонгосон юм аа. Тий, энэхүү одоо ингэж шагнал авах гэж юу бодог байсан. Тэгээд ингэж шагнал авсандаа үнэхээр их баяртай байна. Тэгээд сургуулийнхаа онц төгсөгчдөө бас шалгарлаа. Үнэхээр сэтгэл өндөр байна. Ингээд нийт ангийн хамт олон найз нөхөдөө бүгд нь хайртай шүү. Бүгдээрээ сайхан амьдраарай гэж хүсье өрөөнө байна. Хөдөлмөрийн дээдийн үеийн төгсөгчид орон нутгтаа болон Монгол орны өнцөг буланбурт эзэмшсэн мэргэжлэр нийгмийн бүхэл салбарт үр бүтээлтэй ажиллаж байна гэдгийг энэ үеэр тус сургуулийн төгсөгчдийн төлөөлөл хэлж байсан юм а. Увс аймгийн ууган дээд сургууль болох хөдөлмөрийн дээд сургуулийг төгсөж орон дипломоо гарган авсан нийт төгсөгчдөө ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэж байна. Та бүгдийн маань цаашдын ажилд улам их амжилтыг хүсэж та бүгдийн маань мэдсэн сурсан зүйл байна. Увс аймгийн хөгжил дэвшил Монгол Улсын төлөө байгуултгаа гэж сайхан өрөөлөө өргөн дэвшүүлж та бүхэндээ дахин нас жаргал, эрүүл энг, сайн сайхныг хүсэн өрөөё. Дараагийн мэдээ Монголын Улаанцахалгын нийгэмлэгээс анхны тусламжийн сургагч багш бэлтгэх сургалтыг 21 аймаг 9 дүүрэгт бүсчил зохион байгуулж байна. Тэгвэл манай аймагт Улаанцахалгын хороонд баруун бүсийн анхны тусламжийн сургагч багш бэлтгэх сургалтыг
явууллаа. Тус сургалтанд Баян уулгийн хувьд Увс аймгийн арга зүйч идэвхтэн гишүүд хамрагдсан байна. Монголын улаанзаалмаа нийгэмлэг нь өөрийн эрх зүйн байдлын тухай хууль болон стратеги зорилгынхаа хүрээнд анхны тусламжийн мэдлэг мэдээллийг олон нийтэд түгээх үүрэгтэй байдаг. Энэ үүргийн дагуу Монголын улаанзаалмаа нийгэмлэгээс анхны тусламжийн сургагч багш бэлтгэх сургалтыг 21 аймаг 9 дүүрэгт явуулж 2 жилийн эрх олгож байна. Тэгвэл энэхүү баруун бүсийн сургалт манай аймгийн улаанзаалмаар зохион байгуулагдж байна. Сургалтанд Баян уулгийн хувьд Увс аймгийн 18 хүн хамрагдж байна. Анхны тусламжийн сурагч өгсөн сургалтыг 21 аймаг 9 дүүрэгт одоо бүсчилсэн байдлаар зохион байгуулж явж байна. За бид нэр дөрөвт удаага Увс аймагт баруун бүсийн аймагуудын анхны тусламжийн сурагчийн сургалтыг явуулж байна. За энэ удаагийн сургалтанд бол Ховд, Увс, Баян уулгийн аймагуудаас нийтдээ 18 сурагч өгшийг бид нэр бэлдэж байна. За энэ сургалт бол үндсэндээ 2 өдөр хагасын хугацаанд явагдана. За ингэснээр Улаанзаалмаа дундчны аймгийн дундчны хороо болон за Улаанзаалмааг дэмжиж ажилладаг онцгой байдлын ерхий газар зарим сургуулиуд гэх мэт байгууллагуудаас одоо мэрэгсэн багш нарыг бэлдэж байна гэсэн үг байна. За ер нь бол Монголын улаанзаалмаа нийгэмлэгийн анхны тусламжийн сургалт бол олон улсын улаанзаалмаа улаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбооны яг стандарт сургалт байдаг. Тэгэхээр энэ стандарт сургалтыг олон нийтэд хэрхэн түгээх үү, хүргэх үү гэдэг чиглэлээр бид нэр энэ удаа 18 хүнийг бэлтлээ. Осол төрсөн хүний өвчин зөөрийг багасгах, цаашид гарах хүндрэлээс хамгаалах, амьдралын чухал эрхтнүүдийн үйл ажиллагааг сэргээх хэвэн байдалд оруулахад эмнэлгийн анхны тусламжийн зорилго чиглэдэг. Ослын улмаас цус алдах, шархтах, яс хуурах, мөн усан живэх, түлэгдэх, цахилгаан цохиулах, хүйтэн нөхцөлд удаан байснаас хөлдөх хосгох эдгээр гэмтлийн хүндрэл болох амьсгал зүрх судасны дутагталд ороход анхны тусламжийг цаг алдалгүй үзүүлснээр хүний амь насыг аварчиллаа. Өнөө үед эмнэлгийн тусламж үйлчилгээ өргөжин хөгжиж байгаа ч аслагдсан газарт ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн хувьд анхны тусламжийн талаар тодорхой мэдлэг байх хүнд хэцүү үед наад захын арга хэмжээг эмч хүртэл үзүүлж чаддаг байх шаардлага бидний амьдралаас урган гарч байна. Энэхүү сургалтанд хамрагдсан сургагч багш нарын хувьд энэхүү мэдээллийг цааш түгээн илэрхийлэхэд онцгой үүрэг гүйцэтгэх юм а. Би улаанзаалмаа хороонд 9 дахь жилдээ ажиллаж байгаа. Энэ удаа болохдоо Монголын улаанзаалмаа нийгэмлэгээс баруун бүсийн эрүүл мэндийн анхны тусламж энэ сургагч багш бэлтгэх сургалтанд энд 2 дахь удаага оролцож байна. Энд 2 жил тутам сургагч багшийн эрхийг өгдөг. Урд дахь эрх маань 2 жилийн хугацаанд дуусж байгаа. Энэ давтан сургалтанд хамаарагдж байгаа. Аймаг бүрээс 4 оролцож байгаа. Арга зүйч, сэн дурын идэвхтнүүд уг сургалтанд оролцсноор олон нийтэд анхны тусламжийг тухайн хүн маань үзүүлэх шалгууртаа сургагч багшаар бэлтгэгдэн гарч байгаа. Уг сургалт маань 2 өдрийн турш явагдлаа. Уг сургалтаар бид нар шинээр бас урдан сургалтанд сууж байгаа хүмүүс хамаарагдсан мөн урд дахь туршлагаа баттгах зорилгоор уг сургалтандаа сууж байгаамаа. Энэ сургалтаар бид нар нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл авч голцоо дадлах дээрээ бас өөрсдийгөө авсан мэдлэгээ баталгаажуулж авлаа. За би ингээд Ховд аймагаас анх удаа ярьж байна. Эрүүл мэндийн анхны тусламжийн хичээл сууж байгаа. Одоо анх удаага сууж байгаа. Тэгээд Ховдоос болохоор 2 арга зүйч, сайн дур идэвхтнүүдгээ дөрвөлээ ирсэн байгаа. Энэ сургалтанд одоо анх удаа суусан болохоор би эхний ээлжинд анхны тусламж гэдэг юу гэдэг талаар айгуу сайн ойлгож авсан. Урд нь бол ямар ч мэдлэггүй байсан. Анхны тусламж хүнд ямар их зайлшгүй хэрэгтэй юм бэ гэдгийг аюух мэдэж авсан. Хүн онлоосоо илүү ингээд өөрөө практик дээр хийгээд явбал арай илүү ойлгомжтой ойлгодог. Тэгэд энэ удаагийн сургалтын давуу тал нь бол нөгөө илүү хүн болгонтой багш нэг хүчлийн тулд харьцаад нөгөө практик дээр хүн болгон дээр хийж үзүүлж байгаа. Тэр нь аюу давуу талтай. Тэгвэл бид зүгээр нэг ингээд онл үзэл яваад байвал нэг сайн практик дээр хийхгүй бол сайн ойлгохгүй шүү дээ. Анхны шатны мэдлэгтэй байж ямар нэгэн хүнд анхны тусламж үзүүлэх. Заавал эмнэлгийн мэрэгчлэлт биш, эмнэлгийн мэрэгчлэлтэн бус ард иргэд өөрөө анхны шатны тусламж үзүүлэх анхны мэдгэдэгчүүнтэй болсон байх хэвээр. Тухайн үед одоо ямар нэгэн кэр хөдөд юм одоо буславар янз бүрийн тийм гэмтэлтэй үед таарсан нөхцөл эхний тусламж үзүүлэх мэдгэдэгчүүн тэр хүн эзэмссэн байх хэвээр. Тэгээд энэ сургалтанд хамрагдсанаар заавал эмч хийхгүйгээр одоо өөрийнхөө мэддэг чаддаг бүх тэр хүний амь насыг аврах эмнэлгийн тусламж эртэн тэр хүнийг одоо амьсгал зүрх судасны үйл ажиллагаагийн хэвэн байлгах ийм мэдлэгийг олж авсан байх хэвээр. Сургалт 2 өдөр үргэлжилсэн бөгөөд энэхүү сургалт онол дээр суурилсан практик дээр түлхүү явагдсанаар онцлогтой байсныг сургалтанд хамрагдсан Улаанзаалмаа хорооны арга зүйч идэвхтэн гишүүд хэлж байлаа.
Дараагийн мэдээ хурдасж амнасаа аврын 14 ангийн аяны хүрээнд аймгийн эрүүл мэндийн газар автотээврийн төв замын цагдаагийн засгийн хамт олон хамтран нээлттэй хаалганы өдрийг зохион байгууллаа. Тус өдрийн хүрээнд иргэдэд мэдээлэл өгснөөс гадна манай аймгийн автотээврийн томхон компани болох Ач буян Travel төмөн нээлттэй хязгаарынхан компанитай хамтарч азад нь шалгаруулсан байна. Эрүүл мэндийн яамнаас 2017 оныг эрүүл мэндэд ээлтэй жил болгон зарласан талбайтаагаар иргэд олон нийт рүү чиглэсэн олон төрлийн аяныг холбогдох байгууллагуудтай хамтран эрүүл мэндийн газраас зохион байгуулсаар байна. Тэгвэл эрүүл мэндийн газраас хурдаа хасаж амнасаа аврын 14 оногийн аяныг эхлүүлсэн бөгөөд тус аяны хүрээнд өнөөдөр аймгийн автотээврийн төв замын цагдаагийн тасагтай хамтран нээлттэй хаалганы өдрөлгийг зохион байгууллаа. Энэ өдрөлгийг зохион байгуулж байгаа гол зөвлөгийн сүүлийн жилүүдэд зам тээврийн осол гэмтлээс үүдэлтэй иргэд амнаас эрүүл мэндээр огрох болсонтой холбоотойгоор иргэдэд мэдээлэл өгсөн байна. Өнөөдрийн үйл ажиллагаанд бол манай эрүүл мэндийн газраас ямар зорилготой оролцож байгаа гэхээр одоо тухайн зам тээврийн хэрэгсэлд үйл ажиллагаанд оролцож байхад осол гэмтэл тохиолдсон үед анхны тусламжийг хэрхэн яаж үзүүлэх вэ? Тухайн үед үзүүлэх 103 дуудаад ирэх хүртэл яаж үзүүлэх вэ? Өмнө тухайн жолоочд байгаа эрүүл мэндийн аюулгүй хайрцагтай тэрийг хэрхэн яаж зөв ашиглах талаар бол мэдээлэл өгөх зорилготой оролцож байна. Тэгээд ерөнхийдөө бол 16 оны статистик үзүүлэлтээс үзэх юм бол нийт осол гэмтлийн 855 тохиолдол бүртгэгдсэн байдаг. Энэхүү тохиолдлын бол 50 орчим хүн бол автотээврийн осол гэмтэл буюу автогоор тээврийн эсэлж олоодох зам тээврийн үйл ажиллагаанд буруу оролцох ч юм уу дүрм зорчих гэсэн байдалтай бол бүртгэгдсэн байдаг. Тийм учраас бидний цаашд бол энэ тохиолдлыг бууруулах тээврийн үйл ажиллагаатай холбогдолтой осол гэмтлийн тоог бууруулах түнс улматгаар хүний амнаас эрсдэхээс бол урьдчилан сэргэх зорилготой байна. Мөн тус арга хэмжээний хүрээнд Ач буян компани төмөн нээлттэй хязгаарынхан компанитай хамтран астанд тодруулсан байна. За автотээврийн төв эрүүл мэндийн газар замын цагдаагийн тасагтай хамтарсан нээлттэй хаалганы өдрөлг болж байна. Нээлттэй хаалганы өдрөлгийн юу нь бол хурдаа хасж амнасаа аврыг гэсэн тийм өрөөтэй тийм нээлттэй хаалганы өдрөлг зохион байгуулж байна. За нээлттэй хаалганы өдрөлгийн хүрээнд бол эрүүл мэндийн газар ямар нэгэн ус саатал гарлаа гэж бодоход гарсан тохиолдолд ямар эмчийн анхны тусламж үзүүлэх тэр шатны байгууллагаасаа мэрэгжил төвчнөөс юм яаж байна. Манайхаас бол машинуудаа зогсоогоод стандартын шаардлага хангаж байгаа. Тэгэл ерөөсөө иж бүрдэл тэгэл ойр зургийн авч явах хөстө стандарт нийцсэн юмнуудыг л хангаж ажиллаж байна. За замын цагдаагаас бол хамтраад ингэж ажиллаж байна. За мөн автотээврийн төвтэй гэр байгуулж хот хооронд зорчигч тээвэр үйл ажиллагаа явуулдаг хоёр компани байгаа. Төмөн нээлттэй хязгаарынхан Ач буян Travel гэсэн хоёр компанитай хамтраад үнэгүй Улаанбаатараас усаас Улаанбаатар руу зорчих эрхийн бичиг хоёр ширхэг. За 50 хөнгөлөлтөй зорчих эрхийн бичиг хоёр ширхгийг ингэж энд оролцож байгаа нээлттэй хаалганд оролцож байгаа иргэдтэй суглаа татуулж оролцож байна. Тус арга хэмжээнд цаг үе осны арга хэмжээ осны цөөнгүй иргэд хэлж байсан юм. Энэ ташрамж жолооч нартай хурдан хэтрүүлгүй замын хөдөлгөөнд соёлтой оролцож амнасаа хамгаалахыг уриалж байна.